Баярлалаа. Таны тайланг сонсч мэдлээ. Тэгэхээр би нэг зүйл танаас гурван зүйл асуух гэсэн маа. Монгол Улс бол өөрөө хөгжлийн шинэ үед яваа. Мэдээж одоо шийдвэрлэх хийх ажил их байгаа. Гэсэн хэдий ч өөрсдөө тэр болгон бас шийдвэрлэж чадахгүй олон бүтээн байгуулалтын ажил байгаа. Өнөөдөр Монгол Улс өөрөө гадны сонирхол татсан ийм улс орн болсон байгаа гэдэгтээ би одоо дандаа ингэж бодож явдаг. Ингээд ер нь гадны хөрөнгө оруулалтыг татах гадны харилцаан дээр таны харилцаа бол маш сайн ажиллаж байгаа гэдэгтээ бас сэтгэл одоо нэгтэй явдаг. За тэгээ харамсалтай нь одоо ингээи хоёр хөршийг ер нь одоо 2000 оноос хойш хоёр хөршийн удирдгч нар Монгол улсад их айлчлаа. Тэгээ маш их сайхан гэрээ хэлцээр идэг. Тэгээ таг одоо ер нь гэрээ хэлцээр нь явдггүй. За сүүлийн одоо гэрээ хэлцээрүүд дээр бол бид нар бас маш их талархаж байгаа. Ер нь одоо Хятадын ерөнхийлөгч, Оросын ерөнхийлөгчийг ирэхлээр монголчууд бүгдээрээ баярладаг. Яагаад гэвэл маш сайхан гэрээ хэлцүүрийг нь энэ гэрээ хэлцээрийн эцсийн үг их нь бол тантай холбоотой. Яагаад гэвэл таны урилгаар ирээд юм хийдэг. Тэгээ засгийн газар дээрээ болохоор ерөөсөө явдггүй. Тэгээ би одоо нэг одоо бас энэ дээр нэг санаа зовж явдаг юм. Одоо дараагийн дахин уулзалтын дээр энэ гэрээ хэлцүүрүүд дотроосоо энэ одоо иргэний энэ хос төмөр зам нөгөө талаар одоо энэ захилгаан галт хэрэгэ явуулах асуудлаа энэ хоёр орныхоо ерөнхийлөгчтэй ярьж дахин нэг ярьж өгөөч. Энэ засгийн газрууд чинь ажиллаа хийхгүй байна. Ер нь одоо ерөөсөө энэ Бээжин, Монгол, Орос гурвын ард түмэн бол одоо яг 13 дугаар зууны үе шиг одоо энэ нөгөө нүүрсэн галт хэрэгээр тачигнаад явдаг ийм объект бол ерөөсөө энэ гурван улсын хооронд л байж захийн тэр одоо Африкийн ядуу орм бүгдээр электрон галт хэрэгээр иргэдэн зорчиж байна. Бид нар бол одоо гараал нэг аймшигт одоо 13 дугаар зууны галт хэрэгэн суугаал явж байна. Тэгээ энийг шийдвэрлэх нэгэд та гуру гар үсэг зуржоод байх засгийн газар нь юм хийдэггүй. Тэгээ энийг одоо та бас энэ дахин нэг уулзалтын дээр энэ бол одоо маш том хөрөнгөө өөрөө нөхчих юм. Тэгээ энэ гурван орны иргэд маш өрөвдөлтөй зорчиж байна. Энэ дээр энэ ажлаа энэ гэрээ хэлцэрх ажлыг явуулах талд нь та одоо туслаач ээ. Бид нар одоо энэ засгийн газрын сайдуд дийм юм хэлэх эрх жоохгүй эдэр биелүүлж чадахгүй юм хийж одоо энийг цаашаа өргөжлүүлж чадахгүй. Ийм учраас Монгол Улсын ашигт нэгж энэ гэрээ хэлцэрүүдээс энийг явуулахад нь тусалж өгөөч гэд юу одоо эргэж ингэ ярих асуудал байвал тань энийг шийдэж өгөөч гэж үзэж байна. За хоёрдугаарт нь одоогоос 3 жилийн өмнө цаан зөвлөх бидний нэг үндэсний эрх чөлөөний өдөр энэ Ялтын талбай өмнө богдын өшөө барьна гэсэн сайхан одоо шав тавьсаа. Одоо таг алга. За яг би бол одоо бас хатуу бодолтой явдаг. Яг гэвэл Монгол улсын түүх өөрөө үнэн байх ёстой. 1911 оны хувьсгал, 1921 оны хувьсгалыг Богд хаант Монгол улсын цэрэг айрам удирдах явуулсан. 1921 оны 7 сарын 16 хүртэл Монголын цэргийн богон Умааны Бадныхон гэсэн ийм одоо богонтойгоор Монголын ард түмэн энэ хувьсгалыг хийсэн юм аа. Тэгэхээр өнөөдөр энэ хүнийг одоо энэ хүнийг Монголд тэр үеийн Монголын хаан гэдэг чинь бол одоогийн ерөнхийлөгч гэсэн үг. Энэ хүний одоо зүйлийг одоо яг нэр хүндийн сэргэнэ гэж би маш их бид нэр 3 жилийн өмнө баярлж энэ юмд оролцож исэн боловч өнөөдрийг хүртэл энэ хөшөө дурсгал нь алгаа. Сайдуудаас нь асууна ийм юм битгий хэлээ. Энэс цаадах юм чи болохгүй байна гэж ингэж ярьдаг. Тэгэхээр Монголын улсыг одоо түүний шат бүрд нь хөгжлийн төлөө амь насаараа дэнчин тавьсан энэ хүмүүсүүдийг түүхэнд зөв байршуулах ажил дээр их юм хийгдэнэ хаа гэж итгэж байна. Тэгээд энэ хөшөөний мөнгө одоо хөрөн мөнгө байхгүй гэдэг нэрэтлэр 3 жил шат тавиад ингээд алга болцоо. Энэ асуудал одоо цаашаа яаж хэрхэн шийдэх юм бэ? Энэ бол улс төрчдөд энэ бол огт хамаагүй зүйл одоо тах юм. Бэнно. За 3 дахь асуудал нь бол энэ бас 1970 оны үед одоо тэр үед Оросын холбооны улсын дарга Брежнев Цэдэм нам төрийн удирдах Цэдэм Балаоер энэ одоо Монгол улсад хэдэн барилгууд ирсэн. Одоо Оросын өмчтэй өөр. Энийг Оросын холбооны улсын ерөнхийлөгч нь Монголын ард түмэнд шилжүүлчлээ гэдэг. Ингээ Оросын холбооны улсын Монголын хоёр засгийн газрын хуралдан 10 жил өдр хийлээ. Энэ объектыг ерөөсө бизнес үүдээ гар орчоод ерөөсө явахгүй байна. Тэгээ юу гэхээр энд 8 байр байдгийг. Энэ 8 байр нь болохоор Дархан, Баянгол, Баянзүрх дүрэгт энэ ард иргэд үнэхээр одоо хүнд нөхцөлд амьдарч байгаа юм. Хүн болон байрыг хувьчлаад авсан Оросын холбооны улсын ерөнхийлөгч нь майгаад өгсөн. Яг хийх болохоор засгийн газрын хуралдаанд болохоор хоёр орны мапууд орсон байгаа байхгүй юу? Хоёр орны одоо энэ засгийн газрын хуралдааныг явуулахгүй, өгүүлэхгүй гэд энэ асуудлыг засгийн газрын хуралдаанаар шийдэгдэхгүй юм байна.
70 онд Брежнев Цэтэн Балуу хоёр хийсэн.